тэр тухайгаа яриарай. За. Альфа зоноос гараад тэгээд нэг гишээр Ярмаг руу явж байна. Гэтэ юугаар явж байгаа те? Go go go. Тэгээд бид хоёр Ярмаг явж байгаа. Тэгээ гурван газар явна. Ярмаг тэгээд эмээ эмээгийнх тэгээд савтагчийнхангаа тэгээд ингээ гоё явж гин. Хоёлаа бүр амар холцсон тий. Тий. Явсаар л байна тэр. Аха. Явсаар л. Хамгийн гол Өнөөдөр ямар өдөр байлаа? Өнөөдөр ямар өдөр? Үгүй чи юунд оролцлоо өнөөдөр ямар? Өнөөдөр тэмцээнтэй өдөр. Тэгээд бид нар 3 дугаар байранд орсон. Аа. Ямар ямар тэмцээнээр өрсөлдсөн бэлээ? Эхлээд Эрдэнэсийн арал тэгээд гол нэг юм аяг аягнууд байгаа. Тэгээд тэр аягнуудаас нэгэн аяг авна. Тэгээд баг руугаа буцаж ирээд алгаа ташаад тэгээд аягаа доошоо тавина. Тэгээд хамгийн их аяг цуглуулсан нь ялагч болно. Хоёрдугаар тоглоом нь Юусан амар их тоглоомтой байсан. Эхний тоглоом нь нөгөө доогуур мөлхөж явдаг, нөгөө өсөрдөг ийм Буухай тоглоом байсан. тийм буухай гэсэн. Тэгээд Тэн дээр манайх төрүүлсэн. тийм Хамгийн богино хугацаанд тийм бид нар доогуур нь хурдан мөлхсөн, хурдан нөгөө бөмбөгөн дээр ингээ өсөө явдаг шүү дээ. Тийшээ яваад тэг эцэгчүүд нь хамгийн эхнийх нь ивэл хийгээд хамгийн сүүлийнх нь аав нээсэн те. Тийм. Тэгээд би өсөрсний дараа би гурван эцэг эгч байгаа. Тэгээд би алгаа ташны дараа нөгөө хоёрт ийм татсан байгаа. Нөгөө йога хийдэг. Тэгээд тэрэндээ зогсны дараа хоёулынх нь ингээд хүн нь ингээд уртл хамгийн уртлынхаа хүнд өгөөд тэгээд ингээд давцсан байрна гэсэн. Floor is lava, газар лава гэсэн. Тэгээд ингээд явдаг. Тий. Дараа нь ингээд цэгрэг байгаа. Тэгээд цэгрэн дотор хүүхэд нь үсрээ. Тэгээд том том хүн ингээд дээгүүр нь давуулаад тэгээ ингээд яваал энэ тий. Тэгээд тэгээд цаг зогсно. Тэгээд хамгийн хурдан нь манай баг байсан. А медаль гаргах очих уу? Гаргаад харуулчих уу? Энэ миний медаль орчлон сургуулийн. Тийм ингээд.